Байна уу? Ба. Аа, сайн байна уу? Батзориг ах мөн үү? Аа, тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан. За, тэнтэй одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаамаа. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж хайртай үр хүүхдүүдээс нь болон гэр бүлийнхнээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Үүний өмнө хамгийн хайртай аавдаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг тандаа хүргэж байна. Аз жаргал, баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Манай гэр бүлийн хамгийн бат түшиг, хамгийн дулаан сэтгэлтэй хүн бол бидний аав юм аа. Бидний төлөө үргэлж хөдөлмөрлөж, аливаа муу муухайгаас хамгаалж байдаг биднийхээ түшиг тулгуур болсон аавдаа үргэлж талархаж явдаг шүү. Таны минь инээмсэглэл биднийг үргэлж жаргалтай болгодог. Та минь эрүүл энх байж, урт удаан насалж, үр хүүхдүүд бидэнтэйгээ үүрд жаргалтай хамт байгаарай. Аавдаа хязгааргүй хайртай шүү гээд дуучин Гамболдын дуулсан Хүн уул хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нөхөж байгаа хайртай аав Батзоригдоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бидний бахархал сайхан аавдаа хязгааргүй хайртай шүү гээд үр хүүхдүүд гэр бүлийнхнээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүддээ болон гэр бүлийнхэндээ хандаад хэлэх үг байгаа болов уу? Хайртай эндээ болон хоёр хүүхэддээ маш их баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яхаа. Та бүгдийнхээ амьдралд энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. Bye.